Дэмжиж байгаа. За, төрийн эмчийн компаниудыг ховчлъя, хувьцааг нь худалдаа олон нийтийн болгоё гэж байгаа нь уг компаниудын үр өгөөжийг дээшлүүлэх, за, менежментийг сайжруулах, хөрөнгө оруулалтыг татах, нээлттэй болоход одоо маш чухлаа. За, өнөөдөр бид нар төсвийн орлого 2 их 80 төгрөгөөр тасраад байгаа энэ цаг үед бид нар энэ хувьчлалыг хийснээр бас төсөвт орлого нэмэгдүүлэхэд бас үр дүн өгөх болов гэж бодож байгаа. Тэгэхээр энэтэй холбогдуулаад ер нь энэ хувьчлалаар төсвийн орлого бүрдүүлэхэд хичнээн төгрөг одоо төлөвлөж байгаа вэ гэдгийг нэгдүгээр тасая. За, өмнө нь бол бид нар нэг 26 компани хувьчлах ийм заалтууд бас орж ирээд дөнгөж хоёр нь хувьчлагдсан гэж түрүү бас яригдчихэв. Тэгээд энэ одоо ямар учиртай, эндээс одоо бид ямар сургамж авсан бэ гэдэг талаар бас төрийн эмчийн ороо энтрээс бас асууя. За, мөн алдагдaltaй компаниудыг хөвчилж байна гэж бид нар ярьж байна. Энд одоо 18 компани байна. За, тэгээ энэ дотор бол олон нийтийн анхаарлын төвд байдаг олон компаниуд бас байна. Жишээ нь одоо манай Миат компани байна. Тэгээ би Миатар төвлөрөөд бас хэдэн асуулт асууя гэж бодож байна. За, Миатын ашиг алдагдлыг бас сонсъё. Ер нь бол одоо ашигтай ажиллаад байгаа гэж сонсоод байсан. Тэгээд түрүү бас ярихад бас нэлээд алдагдалд ороод байгаа гэсэн. Тэрнийх нь алдагдлын шалтгаан нь одоо юунд байна? За, тэгээд улсад хичнээн төгрөгийн татвар төлдгийн, хэдэн тэрбум төгрөгийн одоо ашигтай ажиллаж байсан. Эднээс одоо ашиггүй ажиллаж байгаа бол энэ ашиггүй ажиллаад байна гэдэг талаар бас Миатын хүмүүсээс асууя гэж бодож байна. Тэгээ одоо миний гол асуух зүйл бол үндсэн чиглэл байгаа одоо энэ тогтоолын төслийн дагаж орж ирж байгаа. Тэрний 4-2 дээр бол Миатын хувьцааны 10%-ийг стратегийн хөрөнгө оруулагч нарт санал болгож нээлттэй компани болгох заасан байгаа. Тэгэхээр стратегийн хөрөнгө оруулагч гэж хэнийг хэлж байна вэ? Түрүү ярьж байсан манай гишүүд бас мэргэжлийн хөрөнгө оруулагч нарыг одоо хэлж байна уу гэдгийг асууя. За, дээр нь бас 4-2-1 дээр олон улсын биржээр нээлттэй худалданаа гэж заасан байсан. Тэгээд аль улсын одоо ямар биржээр худалдахаар төлөвлөж байна вэ? Энэ нь одоо энэ цаг үед тодорхой байдгүй гэдгийг. Үүнийг түүнээс дотооддоо одоо худалдаалах юм бол бид нар гишүүд маань ч гэсэн анхаарлаад хэлээд байгаа. Мөнгөн төвлөрөл хэдэн компани дээр байдаг. Тэгээд энийгээ дагаад одоо энэ одоо юу гэдгийг дотоодынхаа одоо бид нар бас яриад байдаг олигарх компани энтерд алдчих эрсдэл байх болов уу гэж бодож байна. За, хувьчилснаар өрсөлдөөн хэр нэмэгдэнэ гэж харж байгаа вэ? Үнэнд өөрчлөлт орох уу? Манай Миат бол одоо их үнэтэй, монопол үнэтэй гэж ингэж яригддаг. За, дараагийн нэг юм бол 10% хувьцаагаа худалдаж олох орлогыг улсын төсөвт оруулна гэсэн байгаа. За, энэ нь ер нь хэдэн тэрбум төгрөгийн тооцоол байгаа юм. Тэгэхээр одоо Миат маань өөрөө одоо ямар учир шалтгаанаас тэр алдагдлалд ороод байгаа, ажиллаж байгаа гэдгийг сонсвол тэнд нь буцаагаад нэмэлт хөрөнгө оруулалт хийгээд одоо энэ гол нь ингээд хувьчилж байгаа худалдааг нь зарж байгаагаар ингээд онгоцоо шинчлэх, одоо засвар үйлчилгээгээ сайжруулах энэ зэрэгтэн зориулвал ямар байсан бэ гэдэг асуултыг бас асуумаар. Тэгээ хувьчил явагдсанаар одоо ажилчдад нөлөөлнө гэж бид нар яриад байна. Тэгвэл өнөөдөр манай үнэхээр сэтгэлээрээ ажиллаж байгаа олон хүмүүс одоо Миатад ажилладаг гэж би бас боддог. Сайн нисгэгч нар байдаг, сайн инженер техникийн ажилтнууд бас гадаадад гараад ажиллавал бас өндөр цалин юутай ажиллах ийм хүмүүс бол ажилладаг. Тэгэхээр энэ хүмүүстэй одоо бид нар одоо энэ хувьчил хийснээр манай гишүүдийн За, Баяр нараа хариулъя. Дөрөвдүгээр микрофон. За, гишүүн асуултанд хариулъя. Ер нь бол энэ удаа төрийн мэдлийн хувьцааг арилжиж байгаа гурван компани одоо хувьцаанаас олсон орлогыг бол улсын төсөв тодорхой хувийг төлөрүүлэхээр байгаа. За, төрийн мэдлийн гурван компани нийт одоо 10% тооцоод бодох юм бол 2.2 их 80 төгрөгийг орлогын аргаар буюу орлогын хандлагаар авч үзэхээр 10% нь бол одоо татан төлөрүүлэх бололцоотой гэж үзэж байгаа. За, 49-өөс 66% хүртэл гаргах, энэ 34-өөс 66% хүртэл гаргах энэ тодорхой нэр бүхий компаниудын хувьд бол үндсэндээ нэг 400 орчим тэрбум төгрөгийг татан төлөрүүлээд тухайн компаниудын өөрсдийнх нь одоо үйл ажиллагааг сайжруулах, шинэ төсөл бий болгох, шинэ ажил үйлчилгээ бий болгох чиглэл рүү орно. За, бид нар бол 2026 оны төсвийн хуулинд бол төрийн банкнаас Орж ирэх одоо тодорхой төрийн мэдлийн хувьцааны ногдол ашиг, за мөн МИАТ-ын 10%-ийн одоо хувьцааны тодорхой хэмжээний төлбөр буюу нэг 120 орчим тэрбум төгрөг улсын төсөвт төвлөрөх бололцоотой гэж тоолт төсвийн хуулинд суусан. За, ер нь бол төрийн болон орон нутгийн өмчийн хуулийн дээр хувьчлалын орлогыг улсын төсөвт төвлөрүүлнэ гэж заасан байгаа. За, 2017 онд төсвийн хуулинд бол хувьчлалаас орсон орлогыг төсвийн орлогын бүрдэл хэсэгт бол оруулахгүйгээр, за, хэрв төсөв алдагдaltaй тохиолдолд төсвийн алдагдал бас дооруулжлах юм гэсэн ийм эргэсэн зохицуулалт орсон байна. За, энэ үндсэн чиглэл дээр бол үндсэндээ бид одоо 26 онд 120 тэрбум төгрөг оруулахаар тооцсон байгаа. За, хоёр дахь асуудал ер нь бол 2023 онд энэ нэр бүхий 25 компани, дээр нь нэмээд төрийн банкыг одоо IPO гаргахаар шийдвэрлэсэн. За, үүний 20 нь бол азцаа байсан. За, энэ 20 азцаа маань үндсэндээ бол одоо бизнесийн байгууллага биш. Нийгмийн үйлчилгээ чиглэлийн ийм үйл ажиллагаа явуулдаг ийм байгууллага, компаниуд байгаа. За, тэгээд дээр нь төрийн болон орон нутгийн өмчийн хуулинд орсон нэмэлт хувьцаа гаргахад 5-аас дээш одоо хувийг нэгдүгээр сонирхолтой этгээд авахгүй гэсэн энэ асуудлуудаас үүдээд энэ арга хэмжээ бол үндсэндээ одоо хэрэгжилт тун удаан байгаа. За, энэ тооцоо судалгаа муу, үнэлт муутайгаар одоо ийм шийдвэр гарчээ гэж бол бид үзэж байгаа. За, ер нь цаашид энэ төрийн өмчт компаниудын талаар бол одоо тухайлсан нэлээд сайн судалж үзсэн, тодорхой одоо шийдвэр гаргахад тодорхой хүчин зүйлүүдийг харгалж үзэх юм одоо хэрэгцээ, шаардлага бий. Бид ер нь бол төр өөрийнхөө 100% одоо мэдэлт энэ одоо монопол байдал үүсгэж болох биз, хувийн хвшлийнхөө орж ирж чадахгүй энэ чиглэл дээр бол төр нэг 37 Гал удрах гишүүн тодруулна. Тэг би уг нь МИАТ-ийн ашиг алдагдлыг бас сонирхоод байгаа юм. За, тэгээд 10% нь бол нэг 100 тэрбум орчим төгрөг гэсэн тоог таны сонслоо. Тэгээд үндэсний одоо ганц агаарын тээвэрлэгч маань байж байгаа. Бид нар улсаас бүр түрүү гишүүд ч гэсэн бас хэлж ийсэн, бүр бодлогоор дэмжиж те ингэж явах ёстой. Тэгээ өнөөдөр 10% ингэж гаргаад, гадаадын олон улсын биржлэр гаргаад, стратегийн хөрөнгө оруулагч гэж хэнийг хэлээд байна гэдгийг би асуусан. Тэгээд тэр хөрөнгө оруулагчдыг орж ирээд менежмент засаглал дээр ингээ өөрчлөлт гаргаад явах, парк шинжил хийх, онгоцоо шинжлэх эдэрт энийг буцаагаад одоо зориулаад нэг найдвартай үндэсний ганц агаарын тээвэрлэгч гэдэг утгаар нь одоо баталгаатай тэр менежмент засаглал дээр нь аваачих, парк шинжил хийхэд энийгээ зориулах байсан биш үү гэдэг талаас нь би асууж байгаа юм аа. Энэ хариултаа байна. Дөрөвдүгээр микрофон, Баяр Эрдэнэ дарга. За, нэмэлт хариулъя. МИАТ-ыг эхний 10% бол хаалттай хүрээнд төрийн мэдлийн хувьцааг гаргая гэж байгаа. За, тэгэхдээ энэ орж ирсэн мөнгийг бол ер нь бол төрийн мэдлийн хувьцааг нэмж гаргаагүй, зөвхөн энгийн хувьцаа гаргаж байгаа тохиолдолд бол одоо улсын төсөв рүү тодорхой хувийг нь авъя. За, яг тэгэхээр тэр 10% хөрөнгө оруулагчид хийчихэд нэмж гаргаж байгаа хувьцаан дээр бол нөгөө одоо проспектус үндэссэн шинэ төслийн хөтөлбөрүүдийг үнэлээд түүний өгөөжийг хүртэх ёстой. Тэгэхээр энийг бол үндсэндээ тэр МИАТ-ийн менежментийг сайжруулах, олон улсын засаглал бий болгох, зах зээл дээр гаргах тэр нөхцөлийг бүрдүүлэх гэж хийж байгаа. 10% дагаж орж ирсэн хүмүүс маань компани засаглалд оролцоод, одоо менежментэнд оролцоод, үн цэнийг сайжруулж жагаад 24%-ийг олон улсын хөрөнгийн бирж дээр гаргая гэж байгаа. За, энэ олон улсын хөрөнгийн бирж дээр гарах асуудал, энэ Астана, Казахстаны одоо авиа компани эднэр жишээ бол яг ийм байдлаар явсан. Олон улсын хөрөнгийн биржээс За, 3 дугаар микрофон, МИАТ компани захирал Тэлмэн. Байна уу? За, манай гал удрах гишүүний асуултанд хариулъя. Би давхардахгүй байдлаар хэлье. За, стратегийн хөрөнгө оруулагч гэж хэнийг хэлж байна гэж байна. Өнгөрсөн хугацаанд бол МИАТ компани удирдлага болон Эрчис Монгол компани удирдлагууд бол бид нэр EBRD-гийн холбогдох хүмүүстэй уулзсан. Тэгээд стратегийн хөрөнгө оруулагч гэдэг нь олон улсын санхүүгийн байгууллага хэлээд байгаа. Европын сэргээн босгол хөгжлийн банк болон одоо IFC буюу олон улсын санхүүгийн корпорацийн холбогдох хүмүүстэй уулзаж, тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт татаад, тухайн байгууллагууд орж ирснээр компани засаглал, тайлагнал, ил тод байдал дээр нэлээд ажиллана. Дээр нь бид нар бол дотоодын болон олон улсын хөрөнгийн зах зээл гарахын тулд Тухайн биржийн болон зохицуулах байгууллагуудын олон шалгууруудыг хангах давах ёстой. Тэгэхээр олон улсын стратегийн партнерууд бол одоо гол нь тэн дээр ажиллах юм. Тэгэхээр бид нар олон улс болон дотоодын хөрөнгөний зах зээл рүү гарах бэлтгэл ажил дээр нэлээд тусал дэмжиж ажиллах тийм зорилготой байгаа. За, өнгөрсөн хугацаанд манай компани санхүүгийн газар болон Эрчис Монголын За, мэндчилгээ танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Жокви Алдар Жавхлангийн урилгаар Хан уул дүүргийн иргэд Улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордондоо танилцж байна. Та бүхэнд эрүүл энх, аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсье. Улсын их хурлын гишүүн Дорж Зовдын энх туяа асуулт асууна. За, өдрийн мэнд төргий. За, тэгэхээр энэ хөвчлийн хилцүүлгийг сонсож байхад ер нь нэг бушуу туйлаа бориндоо баста гэж бид нар бас ярьдаг нэг тийм зүйл болох гээд энэ.